хэсгийн төлөөлөгч дүнлөө хөмсгөө атралдуулан их л нухацтай гарч, та тэгээд эргэн бат тайвныг зүгээр л ямар ч шалтгаангүйгээр зодцсон биз дээ гэж сонжруулан хэлэхэд галаа хэсэг дуугүй сууснаа. Тийм ээ, би зодмор санагдаа зодсон юм хэмээн гүжүүдлэг хэлв. Саяхан суманд ирсэн залуухан хэсгийн төлөөлөгч аргаа барсан шинжтэй танхаа итгээд байх нэ. Хүн зодвол хуулийн дагуу хариуцлага хүлээдэг гэдгийг та мэднэ үсттэй. Уг нь таныг хорж саатуулах учиртай. Гэхдээ өнөөдөр би сайхан зам тавина. Дуудсан цагт ирж байх юм байгаа үсттэй. Урд нь тэгээд хэрэг төвөгт орооцолдож байгаагүй бас нутаг усандаа нэр хүндтэй хүн гэж харж үзэж байгаа юм шүү. Эсвэл манай өрөөний үүдэнд тортой хаалганы цаана хэд хоног сууж яагаад бат тайвныг зодох болсон шалтгаанаа бодож олох юм уу хэмээн даачин хэлв. Галаа аргаа барж, би зодсон юм аа. Гэхдээ заавал ямар нэг шалтгаан байх хэрэгтэй юу гэвэл хөдөөний цөлхэрийн бүдүүн бараг асуултанд дургуун хүрсэн хэсгийн төлөөлөгч, шалтгаан байх л хэрэгтэй дээ. Тэгвэл ялчин хөнгөрөх байлгүй. За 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 гар. Нөгөөдөр өглөө ирээрээ. Хүн зодсон шалтгаанаа бодож олно үз гэсээр ярэ дууссныг илтгэж малгайхаа авлаа. Галаа дэлгэр мөрнийг уруудан садилж явахдаа ууртай хэсгийн төлөөлөгчийн шаардаад байгаа асуултын хариуг яаж хэлэхээ бодоод бодоод олсон. Зүгээр л зодсон юм аа гэхээр итгэхгүй байгаа хүмүүс хэрвээ үнэнийг мэдвэл бүр ч итгэхгүй дэх хэмээн бодсоор морио услахаар буулаа. Тэрбээр морио тушаад тайвших санаатай тэнгэр ширтэн тэрийн хөвтлээ. Нүдэн ансан ч дахиад л доглон нулимстай зул бадмын өмөлцөх хурал тунд харагдаад болдоггүй. Зул бадам гэж үнэхээр л золын гол шиг уяхан сайхан бүсгүй. Бадгийн голынхан бүгдээрээ найр тавьдаг байж билээ. Олон ирчүүдийн харааг булаасан сайхан бүсгүй галаад үеийнхнээсээ илүү дотно. Галаа зул бадмын герт өнжилгүй очно. Түүнийг харсан бүсгүй инээмсэглэл тодруулан, ашгүй дээ, чамаг ирэхээр унаг татуулна гэж хүлээж байсан юм хэмээн найлсаг хэлээд айрыг аяглаж барьдагсан. Зул бадамд унаг татаж өгөх гэдэг түүний хувьд хамгийн сайхан ажил байдаг байлаа. Хуучирч муудсан сайлийн дээлтэй зул бадам инээмсэглэн алсын бараа ширтэж амандаа ямар нэгэн дуу аялаж гүүний хөх шовторж байхыг галаа нүд цавчилгүй харж байхдаа өөрийгөө энэ орчлонгийн азтай ир гэдэгтээ өчүүхэн ч эргэлзэдэггүй байсан. Зул бадамаа, чи наадамд явах уу? Би амжихгүй хаа. Харин чи наадамд зодглох уу? Саяхан багийн дарга ирсэн. Цэрэгт яваагүй ирчүүдийг барилдуулахгүй гэж байналээ. Аа нэрээ тийм сураг байсан шүү. Чи тэгвэл цэрэгт явж ирээд наадамд барилдахгүй юу гэснээ зол бадам нэгэнтэл инээд алдав. Явнаа явна. Энэ намар ямар ч байсан цэрэгт явна гэхэд зол бадам өнгөрсөн жил хоёр банд жин хүрээгүйгээд хасагдсан гинлээ шүү хэмээн дахин инээд алдав. Үнэн дээ, энэ инээд эцэнхи унжуу мөрнөөсөө үеийнхнээсээ байн гэчиж явдаг галааг л шоолж байх шиг санагдаж үлээ. За яах вэ? Чи харж л байгаарай. Би цэрэгээс ирээд чамд чин яаж илүүцтэйг харуулнаа гэж инех гэсэн боловч инээж чадсангүй. Үнэн дээ, тэр өдрөөс хойш галаа зул бадмын хаар очисонгүй. Очих гэж олон чудаа оролдсон ч өнгөрсөн жил хоёр банд жин хүрээгүйгээд хасагдсан гэсэн шүү гэсэн энэ үг хөлийн тушаад очиж чадаагүй. Галаа цэрэгт явж зул бадам нутагтаа олдсон. Харин түүнийг цэрэгээс халагдаж ирэхэд зул бадам бат тайван хэмээх сумын зам залуутай аль хэдийн нэг гэрт орж хамтын амьдралаа эхлүүлсэн байлаа. Түүний сэтгэлд шарах үлдээсэн богинохон харийн түүх ердөөл энэ. Нутгийн хөгшөд зол бадмын нөхөрт баахан ам муутай.
манай энэ сумын зам ч дээ эхнэрээ зодддогороо бол аль хэдийн улсын зам болчих хүн дээ хэмээн ёц муутайхын хэлхийг сонсоод галаа цоцсондоо арай л аяхтай цайгаа алтаад асгачихсангүй. Гүү сайхтаа хоёр мөн жижигдэг байсан зул батанд хин нэгэн хүн гар хүрч байна гэхийг сонсоод үнэндээ түнд сайхан санагдсангүй. Зул батмын урсгал зөөлөн харцсан гоник шингэж цус хурж хөхөрсөн шанаагаа дарах гэж үсээ урагшлуулахын хараад галаа хачин их өрөвдөж билээ. Зул бадам муухан гэнэ цэглэж сайн явсан уу? Цэргээс ирсэн гэж сонссон манахаар тоо чагаахгүй юм аа гэд үгээ таслав. Галаагийн цээжинд зангирч дүрлцэж асаад цогшиж амжаагүй байсан харин гоник хорсол бүхэндэл болон ээд гэж байхаг мэдэрч байсан ч очно очно өнөөдөр очно гэж нөхөртөө хэлээрэ. Зул бадмын царай цонхиж орхов. Манай хүн архиухаараа жаахан ааш муутай болдго юм аа гэснээ юу ч хэлсэнгүй. Бат тавины тухай ярихтаа түүний харцанд айдас тодорч байх шиг санагдж байлаа. Тэр орой галаа бат тавинад очсон. Эхнэрээрээ гарын шүнс тараадаг тэр хөгийн нэр галааг ороход хүн орж ирж байна гэж тоосон шинжгүй. Зул бодом цай ягалж хоол хийхээр мах хөшиглөж эхлэхэд галаа тантай танилцах юмсан гэж бодож байсан юм. Өөрөө сумын зан гэлөө гараад нэг барилтчих уу хэмээн хэрүүлөгдөхөд бат тавин гих залуу түүн рүү ёз муу тайхан харснаа босоод ирв. Галаа тэр эрийг шууд барьж аваад тонгорч унгаан хоёр чуудаа шанаа руу хүчтэй дийлсэн юу ч болоогүй юм шиг морины уяар алхаж байх та. Бат тавины хамрын цусыг тогтоох гэж сандчих зул бадмын мэгшин уулахыг сонсож билээ. Тэгээд л гимт хэрэгтэн болсон хэрэг. Галаа дахиад л хэсгийн төлөөлөгчд хүн цутсан шалтгаанаа юу гэж тайлбарлах вэ гэж бодож эхлэв. Ял хөнгөлөх ямар ч шалтгаан түүнд олцсонгүй. Зодсон, зодуулсан, зодуулдаг гурван хүний хинд нь ял оноох учиртайг тэр бодоод бодоод олсонгүй. Дэлгэр мөрний тунгалах ус эргэн харагдах мэт намуухан урсаж, өөрийнх нь хорж цагдаж байдаг мүлгэр эрэг бүхэлдэж байх шиг л санагдахад галаагийн цээжинд дахиад л уур гомдол бүрхээд ирв. Ягаад ч юм бат тавиныг барьж аваад бүр цээжийн задартал өшгөлмөр санагдсан ч гартаан дарилдсан том хар чулууг шүүрэн авч гол руу хар ирчээр нь шидэв. Эргээ дахин урсах ус ганцхан удаа цүл хин дуурснаа юу ч болоогүй юм шиг амар амгалан царайлж нам гүм урсаа.